全，请不要乘坐非法营运场站校，不要乘坐非法。 За бид хоёр автобусныхаа буудлын дээр ирчлээ. Одоо 10 您的乘车 20 хэдээс автобус маань явна. 非法营运 Одоо 10 болчихно. 站站人的车辆。 Тэгээ манай хушуу руу нийтдээ нэг 7 цаг хавцаа очоод яваад очдөг. Тэгээ сайхан замдаа ороод унтъя та. Тэгэхгүй бол би өглөө бараг 5 болж байхад унтаад 8:30 болж байхаас ирсэн. Амар нойр хурж байна. Хараа чиний давхар өрөө харж байна. За тэгэхээр автобусны будалд ирсэн байна. Хилцээ хараа. Чамаас төрүүлээ би хилцэн заа юу. Надад нэрээ ийм үсээ ингээ задгаа тавих хэр зогч чинь манайхаа шулуунаар. Шулуун шиг байна. Шулам аа. Хизээ шулам юм. Хизээ шулам юм бидэг ус. Миний үс айгүй хөөрхөн ургаад амар хөөрхөн таалагдаад байгаа. Гоё болж байна. Амар тайрмал бол биш. За за тэгээ очиж байгаа болцгоё дөө. Автобус нь суучлаа. Hi guys, бит хоёр хушундаа ирчлээ. Манай энд бүр ингээд гоё ногоорч моороод амар гоё болцсон байна гадаа. Тэгээ дулаахан байна. Тэгээ одоо таксинд суугаад гэрлүүгээ харъя. Гэрт ямар хоол хийсэн бэ? Хуйцаа. Хуйцаасан. Юм мэдэхгүй бол өлсөж чинь нэг өдөр юм идсэнгүү бит хоёр гүрийгээл явчлаа. Миний бодлоор өнөөдөр одоо ингээд 5 болцсон байгаа хгүй юу? 5 цагт ингээд мейкапчин олоод үс янзлаад урилганыхаа зургийг авахулна гэхээр жоохон хэцүү байгаа даа. Тэний ор нөгөөдөр зөө ба. За, таксиндаа сууч. Тэгээ тэгжсэний оронд нүг маргааш нөгөө зураг авдаг хүн завгүйгээд тэгэхээр нөгөөдөр бол нэг дор хээр хөдхээр талд зураг авахулангаа давхар урилганыхаа зургийг авахулчвал зүгээр юм болов уу гэж бодоод ах юм. Одоо ингээд орой болчихж байгаа байхгүй юу? А? Машин дээр. А? Цүнхээ мартсан машин дээр. 稍微等一下啊，我去拿个东西。 За, яхаа. За, өө цаадах чинь саяны сууж ирсэн автобусандаа цүнхээ мартцсан байна гинэ юм. Орон гарan гарan гар шүү дээ хөвч. За зэдээ очиж байгаа болц. Амор. Tomorrow. Хой. Тэгэхээр бид хоёр студиогийн энд ирчлээ. Ерөнхийдөө бол зураг авалт хийх газар дээр ирчлээ. Тэгээ ийм олон зураг гэдэг юм байна. Зураг гинэ. Тэлээд юм байна. Тэгэхээр бид хоёр ерөнхийдөө дөрвөн хуцсны зураг оруулсан. Тэгээд хоёр бол плажтай, костюм пижактай, хоёр нь юутай, дээлтэй. Ярьцаа. Хэрүүл хийж байна за эндээс. Тэгээд ерөнхийдөө бол ийм утас сонгоцсон байгаа. Энэ цэнхэр гадаан талаар цэнхэр. Тэгээ нэг хар. Тэгээд нэг плаж. Тэгээд азагийн өөр авсны плажаар гадуур өмсөх. Тэгээд миний гадуур нь эцхан костюм бижак байсан байхаа. Тэгээд тэгээд юу гэдэг. А тэгээ ерөн болцсон. Ингээд дөрөв хуцтай байгаа. Тэг гэрт нь одоо энэ гэрт төр өрөө дотор ерөнхийдөө хоёр юугаар зураг даруулна. Тэгээд хоёр хуцсаар гадна хөтөд даруулна. Ер нь манай энд одоо 4 сарын 20 болж байгаа. Тэгээд гадуур ерөнхийдөө ногоорцсон байна. Тийм учраас гадаан гарч дарах чинь. Yeah. Тэгэхээр болсон байна. Бодолт. Эхнээ эхнээ юу болохоор зураг тавуулах болохоор юу баха. Таашинстай авах болгож байгаа. Тэгээ за бэлдээ болц бийцсэн бараг болчлоо дөө. Үсээ зан жоохон янзалсан чинь их мэддэхгүй байна. Тэг та надад цаг харуул. Тэг миний утсан юм цагаан тэгээд гутал нь юм байна. Миний мейкап надад таалагдахгүй. Амар тэнийг харагдах шулам шиг. Хөөрхөн байгаа зү тийм ээ. Та нар харахаар. Одоо хинэ ийм газар зураг даруулах юм байна. 你好，你好，这个你这个讲你这个是哪里的？这这这个好，你走走走，讲你这个啊，来，这你说，那啥，好，你这里，我到哪里就是个说。 Буулган арай хийж байна. Тэгэхээр эхнийх нөөсчлээ. Одоо хоёр дахь утсаа. Тийм. Зүгээр юм хараад удаан. Аюултай юм би. Тааш өмсөн явах гэж. Чир чирээд юм чи даа. Одоо дараагийн утас дээлтэй. Тэгээд яг ордос хор минь. Ордос соёлын тийм нэг дээ. Алгаас алгатай юм. Хүмүүс гэж байна. За. Би бол яг зүгээр юм дээл. Бид хоёрыг сонсон юм. Цэнгэр цэнгэр. Яа, сольж оруулаа. Хэлээ. Тэгэхээр одоо дийлээ өмсчлээ. Одоо дийлнээ зураг авахулна. Би л ийм цэнгэр дийлээ. Хазаа дээр даруулга өмсгөж байгаа. Даруулга гэдэг нь болохоор манай ордсын соёл юм байна. Тэгээд дээр үед бол дээрэмдэж авдаг гэд бэр шинэ бэргэний тийм учраас тэр даруулга гэдэг юм уу зүгчээр зүгтэхгүй зүгтэхгүй байгаагаар даруулга зүт юм байна. Тэг тэрийг бас өстэй хамт ингэ ороочдог хог. Тэр хүнд болохоор хүмүүс огтдоггүй. Гэсэн тийм соёлтой юм байлээ. Би сая хүнээс асууж мэдлээ. Одоо бүгдээрээ за ярцгаая. Хүй. Дээр үе хатан шиг харагдчихэв. Хүнд байна. Хэдэн килограмм байгаа шиг. Мэдгүй нэ 5 ойл юм уу? Би яг дээр үе хатан шиг харагдчихэв. Дээр үеийн кинон тоглоно шүү манайхаа. Хатны зүр тоглоно. Тэг чи одоо балагс ирсэн шүү надад. За зургандаа оръё. Би нэрээ дээр үе хатны дүрд бол тоглол яг тохирхол юм. Харж байна уу? Шанаа манаа харж байна уу? Том байгаа зү. Том шанаа манаат. Бүр томруулсан. Шинэ бүр томруулах юм шүү. Ямар тэдэг харагдчих. За ямар байсан? Юу юу амир исэн гэж хараа. Ямар байсан? Хувцс уу малгай юу? Тий. Амар хүнд шууд ингээд толгой руу даралт өгөөд ингээд толгой шууд ингээд падаараад амар өвдсөө. Хэцүү тийм тэгэж тийм тийм юутай удаа явна гэж өстө байхчгүй. Миний нүр нэр амар муухай. Миний бодолт амар муухай харагдаад байна. Надад зохихгүй байна. Тэгэхээр чи хорон дээр тэрийг зүгээ явна гэж худлаа гэж. Би угаасаа тэрийг зүүж явахгүй. Бүтэхгүй юм байна. Тэрийг зүүнэ гэж угаасаа худлаа юм байна. Яг зүүж байгаа. Яа, толгой бүр одоо хүртэл өвдөд байна төхүү. Йоо. Амар юм тий. Амар. Чи өөрөө зүүж үтсэн юм нэрээ чамд зүлгүүлээ. Би зүггүй. Чи нэг зүгээр нэг хэдэн минут зогсоод үз. Өстэй амар муухай хүнд. За маа. Азаа шиг ингээ жоохон ааштай бол бүр илүү хүнд зүйлэх хэрэгтэй. Тэгжээ зогтдоггүй гэхгүй. Юу юу юу. Одоо чи. Маргааш ясах гэнэ. Танайхан энд удаан уу? Хоол энэ удах юм уу? Одоо нэг хэд хоног уу? Хэд хоног уу зэ? Сэкэсхэнтэй одоо явж болохгүй л томос хэд хоног дахиад нэг өдөр нь вайзын явах юм уу гэсэн. Тэг ингэ зүт юм байна. Ямар муухай юу аа. Тэг тэнцээс. Одоо дараагийн анги зураг дарах байна. Хатаг авч. Урлаг дээр тавих байна. Action 3. Дугаар зураг авалт дээр ирж байна. Тэгэд цагийн өснө юм байна. Гостэн тий бид хоёрын дээд болохоор хардэл байна. Good good. Тосоо танарт харуулах. Дуур будалтанд халагдаагүй. Тэгээд одоо зааж. Азаа будаа дууссан. Би өөрийнхөө нүрээ бодлаа. Яг л өдөр тутамдаа боддог шиг ээ. Тэгэхгүй бол миний юм жижигхэн царайнд амар гөгшөө харагдаад байна. Хүн бодолтой Зүгээрээс шүү дээ. Үгүй, үгүй муухай эс. Хүн болгон хэлэн те. Надад зохиогүй бодол та гэдгийг доор коммент хэсэг дээр бичээрэй санал нийлж байна. Гэдэг болцсон нөө. Дээрээс ингэ төмөр төмөр ороод. За одоо гадаа зураг авал та. Нэг нохойтой хараа. Хаа нохоогоо? Харуулъя та нарт. Нэг хар ногоо нохойд зураг авахулах гэж байгаа. Манай гэртээ шинэ юу гичин тавьсан. Тэр одоо татаа завш зураг авахулах төр болголоо. Одоо камер нэ камер чи хүнээ чадварыг шалгасан хэрэглээ байхгүй. Салхитай гэд яаж авах вэ? Гэтэ тэнгэр муухай цэнгэр байхгүй энэ да. Үүлтэй. Гэтэ камера харахад цэнгэр байх. Энэ тал цэнгэр байх. Ингээд гэрт ороод ирсэн. Амар ойрхон байгаа ч юм байна. Одоо цагийг харуул. 나오대요. 내가 고칠게. 다음 한 번. Юу нохоо юм? За яваа. Ха тэгэхээр За бид тэр одоо 2 бишээ 3 дахь хээр зураг авалтаа хийх гээд зураг авах га явж гин зураг авалт гинэ. Тэгээд нүрээ сая би өөрөө ерөнхийдөө бол янзалчлаа яг өдөр тутамдаа бод шиг боддог шигээ. Тэгэхгүй бол миний нүүр нь тохирсон гоё бодолт хийж чадахгүй намайг амар аваа нүртэй болгоод байна. Амар муухай урал мурал улаан мулаанаар. Тэгээ нэг уусгаж муусгаа бодчихгүй ядж хахад ингээ хээгийн ингээ дагуулад улаанаар бодохоор ямар муухай харагдд юм бэ ёо. Эхний хоёр зураг бол угаасаа гоё зураг угаасаа гараагүй би гэдэг би сайн мэдчихээн. Амар эвгүй. Тэгээ энэ боддоор харахаар ингээд аваа хөөрхөн дэжгүй харагдаад байгаа маа миний будаг. Үс засалтай л хөөрхөн байна. Тэгээ одоо хэрл ахуулах гад бит хоёр машинтаа явж нөгөө хүмүүс төрүүлээ явцсан байгаа. Аав ээж хоёр хойноос ирнэ. Мөн үү? Тийм ээ. Тэгээ нохоотой зураг авахулна гэсэн. Мөн үү? Тийм, өөртөө шийдсэн. Аа, бид нар өөрсдөө шийдсэн юм уу? Тийм. Аа. Нэг нохоо гин нэг хар нохоо гарч ирсэн би нохоотой авахулаа зүгээр юм болоо гэж бодоод. Нэг дайрахгүй байгаа. Дайрахгүй. Би барих дайрахгүй л. Ямар амар юм бэ. За за нэг тиймэрхүү байна. Тэгээд хээр очиод яа. Тэгээ би яг хурмынхаа өдөр мейкапа одоо баг өөрөө хийд юм уу гэж бодож байна. Энтхийн хүмүүсээр ерөөсөө хийж чаддаг хүн байхгүй байна. Тэгээд түрүүний мейкап чинь ч бас 10 хэдэн жил мейкап хийж байгаа гэж байгаа гэсэн мөртлөө миний одоо нүүрний онцлог гэнтрийг хараад ч юм уу эсвэл ийм ядж байхад ийм сүүдэр мүдэр юу гэрэл сүүдэр мүдэр ядж байгаа тавьж мэдэхгүй юм байна. Мэддгүй юм байна. Тэгээд би зүгээр ийм хүмүүс энэ чараа хэдэн явнаар бодож байгаа хайлаа нүүр бодолтыг 500 мянга. Тийм 500 мянган төгрөгөөр ийм хөгийн бодуулж ирснээс би хурмынхаа өдөр ер нь өөрөө өөрийгөө өглөөрт босч будаад үсээ уялгчээрээ янзлуулаад дээрээс нэг чимэглэл оруулаад тэгээд хоёр хадам хоёр ээжээгээ будаад хоёр бэргэнээ тэгээд өөрөө нөө уялгчтайгаа нийлээ бодчих тийм үү гэсэн бодол байна. Энэ ингэж бодвол угаас явахгүй юм байна. Хэцүү юм байна. Уул нь хурмын өдөр чинь хамгийн чухал юм мейкап байдэн штэ. Тэгж яагаад би өглөө миний нүрийг амар тэнэг будаа ачаар миний бүр уур уйлах гад бүр ингээл нүлэмсэнд ингээл нүдэнд ингээд нулимс хийлгэнэл дууураагаал ярваагаал ихсэн. Тэгэл угаасаа тэр бодолт амар тэнэг бодолт байсан ёо. Надаа ийм цайвар цагаан тэгээ дээрээс нь би ийм амар жижигхэн нүртэй болохоор надад тийм бор өнгө мөнгө зөгтгүй байхгүй амар муухай. Тэгээ борыг орууллаа гэж бодоход бор өнгө жоохон цагаан саамаатай ингэж уусгаж бодохгүй л бол амар сонио харагдаад идэг. Тэр ихсэж чи нэлэхэд ингээ бороор ингээ бууцсан. Тэгээд доотлын сормуус нааж байгаа байхгүй юу? Тэр доотлын сормуусаа ингээ бүр ингээд яг дээдлийн сормуус нааж байгаа юм шиг адилхан аваачаад. Наацсан. Үгүй яг би асуудлаа ярина. Тэгээ та нар хурим ихж байгаа хүмүүс ер нь мейкап ч га зөв сонгохгүй бол амар хэцүү юм биш үү? Хэцүү мэн, хэцүү мэн. Амар гоё нууртай газар гэсэн. Одоо явж байгаа очиж байгаа газар нь. Буцаа гацаа. Буцаа гацаа. Буцаа гацаа. А ихэ азаа манай найз нар нэрийг хэлж чадахгүй. Аслис. Аслисаас. Аслислас. Аслисаас. Аслисаас. Аслисаас бид юм өгж гэн гэд хэлтэй. Аслисаас бид хоёрт юм өгж байна. Одоо хэлсэн. За за тэгээд нөгөө буцаа гацаа гэдэг газар очиод бичи. Ирчлээ. Амар салхитай байна. Тэгээд тэр цаана мор байна. Тэгээд солио. Тэгээд нар одоо шингэлээ. Иермэгтэй байгаа тань. Тэгээд гялс өмсөхгүй. Амар их салхитай байна. Тэр чинь юу өмсчлөө. Тэгээд гутлаа. Гутлаач өмсчлөө. Одоо тэгээд байгалыг харуулъя. Энд бол элс байна. Тэгээд энэгээр нуур байна. Тэгээд нуурын голт нэг Монгол гэртэй байсан. Тэгээ Монгол гэр зураг мураг дардаг аахгүй. Тэс чи Монгол гэрийн нуурд нь натагдцаа. Усан дундаа явж байна. Тэ амар салхитай байна. Тэг мэлхийд орж энд хоёр мортой мортойгоо хамт зураг авах гэж байна. Тэгээд иймэрхүү байна. Тэг камерыг аав ээж өглөө. Одоо удахгүй энэ зураг авалтаар оръё. Дээлтэй явдаг хоёр удаар. Одоо бодолт нь таалагдж байна уу? Одоо ингэ самчлаа. Инжи. За, моронтой мордоод зураг турсгаал үлдээгээд одоо морноос нь буугаад зураг авах шүү. Зургийн багш байна. Мори байна. Нилс гэхдээ гоё юм аа. Энд бас нэг гоё зураг дарах байсан. Таач бид хоёрт камер байхгүй юм чинь тий. Бид явна гэсэн дараагийн зураг авалтын акшн дөрвөлөө явах гэжсэн. Тэгсэн чинь шавартсан байна энд. Энд явах чинь. За ич хүнээс ба ярьж. Тэгээ баруун талаар зүүн талаар яваагүй юм бол. Сонирхолтой явдалтай шүү манайхаа. Яа, тийм ээ. Шавтсан гэж нөгөө тийм ээ яг та нараа харсан шиг орцсон байна. Одоо энэ чи сар татчих байна. Энд ингээд болоод хийш орцсон байна. Болох нь харъя. Оо дөрөв дөрөв л гэж. Аа гарах нэ. За гарчлаа. A few moments later. Hi. Та хоёр ирлээ. Энд юу хийж байгаа лээ? Өчтөр бид хоёр зураг авахуулаад дууссан. Тэгээ өнөөдөр энд бас амар шороогоор шуурч байна. Гадаа бүр амар. Монголын шороо ярьж байгаа гэж. Тэгээд Тэнгүүтээ интернет дээр амар хүмүүс монголчуудаа мудаа тариач гэдэг. А бас тэгж бич яваад байгаа юм. Тэгээд өнөөдөр болохоор бит хоёр одоо ээж аав хоёр хуушуур хийж гин. Тэгээд цай ундаа уучаад тэгээ нөгөө хурим их газар руугаа очиж тэгээд хурмын ширээнийхээ хоолуудыг ерөнхийдөө сонгож захиална. Тийм ээ. Тийм. Тэгээ өчтөр орой бит хоёроос зургнуудаа даасаа сонгоод 26 зураг сонгосон байгаа тий. Тийм ээ. Тэгээд яг хуу санаанд хүрээгүй зургнууд бол байж лээ байлээ байлээ угаасаа байл. Гэтэ яг хуу тэрийг нөгөө компьютер нэрээр янзалж болохоор арай гайгүй байх гэж бодоод найдаад байна. Photoshop-ыг хэрэглэж байгаа гэсэн үг 26 зургийг тэгээ бос зургийг би флашаар хадгалж байгаа гэж бодож байна. Тэгэхээр манай нэг найз бас нэг энэ талаар юм хийдэ. Зураг мөрөө янзлах. Тийш явс явуулаад үнэгүй янзлуулж. Нэр өчтөрийн зураг авалт нэрээ хэдэн төгрөгний багц нь хоёулаа сонгосон бэлээ. 1888. Тийм 5000 юаны юм тийм ер нь бол 2 сая 800 гэсэн үг. Тэгээд дөрвөн хос хуцаас тэгснэ бид хоёроор тэр дундаас нэг хос хуцас бид хоёр өөрийнхөө хуцсаас өгөхгүй өөрийнхөө тэгээд зураг авалсан. Тийм. Тэгэхээр 3 хос хувцастай. Тэгээ хувцснууд нь болохоор угаасаа надад таарахгүй томдоод исэн хурмын зураг авалт хийдэг тэр за даашин маань хүртэл надад томцсон байсан. Тэгээ сүүлийнхаа зураг авалтан дээр болохоор би өөрийнхөө даашин зэрэг өмсөөд тэгээ нэг тиймэрхүү зураг авахсан байгаа. Тийм ээ. Тэгээ одоо бүгдээрээ сайхан хоолундаа идчихэд тэгээд нөгөө газар руугаа очиж ярилцсан. Ярилцаад хоолоо захиал. Хоолоо ширээнийхээ хоолыг захиалъя. Тийм ээ. Тэгээ энэ хүртэл үзэж байгаа та хэдэд баярлалаа. Тэгээ та нар бүгдээрээ лайка дараа, subscribe-а дарахаа мартваа бид хоёрыг дэмжиж. Тэгээ бид хоёр удахгүй 10,000 хүрлээ штэ манайхаа. 10,000 хүрчин бол хөвчин love story оруулъя гэсэн байгаа шүү. Би оруулъя гэсэн юм. Хоёулаа оруулъя гэж. Үгүй чи хүмүүс love story хийхгүй мэ хараа гэдэг штэ гэсэн чинь чи 10,000 хүрэхээрээ хийгээд. Тэгэхээр чи одоо удахгүй 10,000 хүрлээ. Хурмаас өмнө 10,000 хүрчих юм бол бид хоёр хурмаас өмнө love story-го оруулах шүү манайхаа. Тэгэхээр лайка дараа, subscribe-а дарахаа мартаваа. Тийм ээ. За за бүгдээрээ тэгээ байж байгаа хоол идэхтэй болцъё. За энд хуушуур ажиллагаа явагдаж байна. Янзын том том хуушуурууд байна да. Хөвчин энд юу хийж байна? Хайр юу хийж байгаа? Юм янзалж байна. Юм янзалж байна гинэ. Чи юу хийж байгаа? Би гар утас сууж ирээ. Би гар утас сууж ирээ. Ийм том том хуушуур болсон байна. Ямар вэ? Хайн. Халуун байна. Дүүн хийсэн. Тэгэхээр the next day. Өндөр амар завгүй байна. Өндөр ерөнхийдөө дөрөв ажил байна. Уртлага хийлгэн тэгээд азаа бит хорын бөгж авна. Тэгээд рестораны хоолыг захиална. Тэгээд одоо юу лээ? Дөрөв ажил байсан. Бас нэг ажил юу лээ? Мартчихлаа. Сан харагдлаа. Юусэн дөрөв ажил одоо тэгээд хоёрын фейлчлээ. Урлаг хийдэг хүн маань байхгүй байна. Дэлгүүр хаалтай байна. Тэгээд ресторан ч хоолоо захиалаа гэсэн чинь нэг таньдаг хүнтэй хамт очих гэж байгаа. Тэгээд тэр хүн нь бас завгүй байна. Тийм учраас одоо бөгж рүү явах гэж байгаа тийм ээ. Бөгжнө газар очиж бөгж явах гэж байгаа. Тэгээд let's go. Yeah. Алтны газар ичлээ миний хойно бол чүг даашин алтны газар энэ бол China Gold. Тэгээд энэ хорлоо орохгүй тэрний хажуу талынх ийшээ орох гэж байна. За тийч стори их. Тэгээд ирчлээ. Алтай амар өндөр байна. Үнэтэй. Иймэрхүү үнэтэй. Энэ юу энэ цайжин юу? Энэ цайжин. 彩金юу гэдэг ямар утгатай? 彩金是什么意思？ Би яриаг нь ойлгохгүй наа. 175% алттай гинэ. 黄金了，该是都是黄金，采金了还70%的黄金。 тэрийн а 足金啊，足金的意思是99%的对对对黄金。 Чи сая аав ээжүүрийн бүгжийг өгөө солиод бүгж авч байгаа гэдэг хэлсэн үү? Хэлцээ. Одоо тэгэхээр бүгжээ сонгоцгоё, бүгжээ харъя. Аа 60 ён, 70 ён юутай гинэ? Ялгаатай гинэ. Энэ болохоор юу? Алмаз. 2.8 1.3.9 грамтай. Тэг газар нь бол ийм газар байна. 售价900多。 За энэ голынх инэ. Патройс юм байна одоо. Энэ нь гоё нэг нэ. Тэгтээ ийм юм харж байна. Тэ бодож байна. 他都多少了嘛？还能学手工。 3 авч. 才12.7。 Чингэж байна. Манай хадам ээж өөрийнхөө бугуучийг бүгжтэй илүү. Аа, өөрийнхөө бугуучийг талын буцааж өгөөд тэгээ бит хоёрт хурмын бөгж болно. Надад зүйлт эмэг авч өгч байна. Тэгээд алтан тий алтан эмэг бүгж зүйлт авч өгж байгаа ээжтэй баярлаа. 知道吗？你金子都抽出来了。先这么对着，等你们仪式举行完了过来拆给。这我稍微给你拿拿功能哦。就是这么一个啦，我赶紧要跟父亲说，差不多噻。差不多，稍微一点儿点。 За тэгэхээр алтаа аваад дуусчлаа. Муухай шуналтай юм шиг ярьчлаа шүү дээ. Алтаа аваад гэд. Алтан бөгж эмэг зүйлтэн дээр аваад дуусчлаа. Тэгээ бид тэрийн хурмын бөгж одоо гарандаа алт зүүхэн дээ. Гинэ гинэ. Чам доосточ гэж заяа. Тэр нэмэлт мөнгө авч байгаа биз. Зөвхөн грамаар биш дээрээс нөгөө янзлсан мөнгө гээд тэрийг алтаар нуглаад бодсон гинэ. 900 юм 1 грамм. Эднийх зарх нь 1 грамм 1400 1453 юм. Ойлгосонгүй л дээ би. 大学聊一下。 Нийтдээ 10 сая ялалт, 20 сая ялалт авлаа. 20 сая. Шинэ жоохон тий. Энэ алт нэр үнэтэй юм л чинь дөө. Яа, тэгэхээр хаана ирсэн мөлий? Хурмын газраа ирчлээ. Тэгээ одоо энэ ч нэ нөгөө хоолоо ширээнийхээ хоолнуудыг захиална. Тэгээ энэ газар битээр хурмаа энэ мөн үү? Тий. Тэгээ энэ дээр талд нь буудалд нь манай Монголоос ирсэн, холоос ирсэн хүмүүсүүд хоноглон битээр бас тэр өдрөө бас энэ буудал байна. Ой. 5 5 одын буудал манай ганц. Йоо, хүйтэн масалтай. За төрөл орлоо. Ямар хөө хоол энэ таран таруулнаа. Миний үнэн байд байгаа. Нэм хоолнууд. Тэр хэд ингээ багцаар юм байдیں۔ Заяа. Тэгээ тогтоож хэлээ. Хоолой захилцаа 1200 нах 30 ширээ. Нэг шир 15 хүн, нэг 450, 500 хүн. Хавцах. Тэгээд өмнөх өдөр их хоол нах бас захиалцсан. Тэгээд ерөнхийдөө сам хорхой, үхрийн мах, антуутай гахай мах өөр юу вэ? Тэгээд зуушнууд, хоршил тэгээд бас манту, бас будаа. Тэгээд ийм ястай үхрийн мах ч юм уу, гахаа мах ч юм уу нэг ийм ястай юмтай юм байсан. Сайн мэдэхгүй. Тэ тэгчээд бас шүүстэй. Тийм ээ. Ширээ төрөл хоол. Тийм ээ. Тэг одоо та нарт хэмээ харуулцгаая. Харуулах уу? Харуул. Энэ байна. Амар юм байна. За. Чи бити мөнгө идээд идэх үү хараа юм идэх тайм идэх юм бэ? Би чихэр чи. Бити юм. Ийм. Итгэв болчих болчих. Тэд дээр ч юм тэр дөө яах юм уртад дөрвөлжийн чим ширээ байх. Тэг одоо энийг солино. Энийг бүгдийг цэнгэр болгочихоо. Тэгэд энэ тайц иймэрхүү гэрэлтгэр дэжгүй юм дөө. Гоё. Тэгээд энэ ч нэг дэлгэцтэй дэлгэсэн дунд бид хоёрын зургаар 50 энд бас нэг дэлгэцтэй. Тэгээд тэр цаанаас нэг том дэлгэцтэй. Тэг хүмүүс энд цайгаа уугаад усан дараа ийшээ төв ширээнд ирж хоол идэнэ гэсэн үг хөхгүй. Цай уухт ерөнхийдөө бол цацд юм дөө. Юу хийж байгаа? Би сормоосныхаа цагуудыг бичиж чинь сая нааша урж өдөр ирлээ. Урж өдөр ирсэн чинь амар хүмүүс хөх хотод сормоосны цаг асуугаад тэгээд хэд хоногоос очино гэд тэгээд цагуудаа бичиж чинь. Зарим хүмүүс маань намайг явцсан байна гэж бодоод мөд ирэхгүй мэн гэж одоо сормоос хийлгүүлсэн гинэ. За би амар ядраад нойр үрээд байна. Юу хийгээд байна? Энэ хөвчийн та нар загнаараа намайг нэрээ юу хийгээд идэв, юу хийгээ ядардаг, хийсэн юмгүй ээж гэж намайг байнга ингэдэг. Би байнга завгүй гэдэг баггүй юу? Өчтөр жишээ нь зураг авалт хийсэн, өнөөдөр ингээл гадуур явангаа явсан. Гэтэ чи нэх нүүр мүрээ бодуулаад над чи өглөөрт босоод хумс хумс наагаал ингэж бэлдээгүй баггүй юу? Би тэгж байгаа бэлдсэн. Тэг өнөөдөр гадуур явж гин давхар бичлэгнүүдээ эдитлээ бичлэгээ тавьж гин. Дээрээс нь би очиод шууд ажиллана. Тэнд Монгол төрөл ажиллаж байгаа л шууд хөх хотод ирээл ажилласан. Ажиллаж байгаа л ирж гин. Тэгж яах чинь гэртээ судаг. Юу чи өөрөө чихэн гэртээ судаг юу ч хийдгүй юм бэ чи. Тийм ээ. Намайг юу хийсэн гэж загнаад идэв. Чи өөрөө юу ч хийдгүй за.